Хийдэд маань хөрөнгө оруулалт хийсэн нийт өвлгийн эзэд эрхэм хүмүүс та бүхэндээ нутгийнхаа ард олон зон олны өмнөөс энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирээё. Одоо энэ хийдийн минь одоо өвлгийн эзэн болж цааш дээ хийдээ сайхан одоо бүрэн гүйцэд үйл ажиллагаанд нь бас оруулахын тулд одоо энэ сайхан бие эсвэл оролцож өнөөдөр энэ сайхан бэлэг тэмдэглэлд энэ сайхан өдөр хийдийн минь одоо нийт болж одоо маш их одоо баяртай байна. Oh, yeah.